Яа. Шинэ dungeon руу орж үзье. Тэгээд өнөөдрийнхөө анги дуусгана. Тэгж шийдлээ. За, нэг жоохон farm даад яваад үзье. Хэр юм бэ? За, нэг электрон. За. Тогон цохиулдаг юм биш үү? Йоо, ямар аймар юм. Tungsten Rail. Tungsten Rail. Wolfram Rock. Юу ч юм те. Ая, ямар гоё юм. Аа, үхэтэл дэлбэрч ийн гэнэ. Йоо. Йоо, мэдсэн юм аа. За, юу вэ? Conductor metal, gold strands, wires, broken battery. За, тогон цохиулж гарч чадлаа. Ой ой. Йоо, ямар аймар юм. Өөр өөрөө яг буу байж байдаг. Хамгийн зөв нь нөгөө нэг буудах хурд байхгүй шууд instant юм байна. Хоо, энэ том юм юу вэ? Пластик фильм уу? Mercury. Welding rod. Юу ч вэ? Ямар аймар аймар сонсож байгаагүй үгнүүд байгаа тань. Triple cell battery. Tungsten rail. Оо, цахилгаан цохиулдаг гэнэ үү? Арай юм ба юу сэний? А, дээш явах юм байна. За. So far so good. Эхнийх нь босс шууд алчих юм шүү. Аа, дажгүй. Үзэх юм бол эхнийх нь боссыг алчихаар санагдах юм. За, авах байх. Дажгүй. So far so good. So far so good. За, энэ юу ч болоод байгаа юм? Ямар үнэтэй яадаг ч юм. Хаа, би хоёр зогчлоо гэнэ. Саяных галыг бодвол гал нь нөгөө нэг өнхөрдөг юм байдаг шүү дээ. Тэрийг бодвол амархан юм байна. За, би нэг ч potion ашиглаагүй байгаа. Хөөрхөн тусаа нөхөл lifesteal хийгээл. Яваад байгаа. Үгүй, би чинь үдчих юм шүү. Level 1-ийн босс наадчих юм шүү одоо. 2 3.. Energy wave байлт юм байна. Лазертай юм байна. За, одоо energy wave яваа. Оо, оо, оо. Easy шүү. 1 2 3. Оо, easy. Би pro болно гэж байхгүй те. Эд нар л easy байх шүү. Энд чи хог юм байл шүү дээ. Энэ чи Аа, тэр нэг, за, энэ wire хэрэгтэй хаа. Mercury, Wolfram Rock. Wolfram Rock. Үнэтэй ч магадгүй, хямдхан байж магадгүй шүү. За, 2 4К дажгүй дажгүй. Дажгүй дажгүй. Боломжтой юм байна. Йоо, ямар эвгүй байна. Тогон цогтой бичээр. Оо, би буруу бодчих. Энэ ер нь хямдхан юм шиг байна. Зар зар. 8000. Энэ Аа, тийш дээ. Мартчихлаа. Алга болдог гэнэ үү? Аа, саяных түрүүлдэг юм биш те. Ямар аймар mob бэ? За. Дэлбэрдэг ээзэр. Мэдсэн. Бас нэг сэжигтэй нааш ойртоод байсан байхгүй. Аа, за, бүгдийг нь явуулчих. Олдож байгаа дээр нь явуулчих тээ. Тэгээд ийз шүү дээ. Яг яах гээд байгаа нь ойлгогдохгүй шүү. Түрүүний зогсохгүй гэж бодчих намайг. Өө, зогчлоо. Хүрэхээр цогтдөг юм байна. Хүрэхээр damage лдэг юм байна. Аа, дээр нь нэмээд юу яд юм бэ? Үхэхээрээ дэлбэрдэг юм байна. За, тэгээд боломжтой хаа. Оо. За, харих уу? За, харч. Энд үхээд явах те. За, ерөнхийдөө dungeon 4-ийг бол мэдэж авлаа. Хэдүүлээ мөнгө төгрөг ямар байна харж байгаад. Тэр нэг дэлгүүрээсээ худалдаад авчих гэж бодож байна. Чи манай ахаас хулгай хийх гээд ирсэн үү? Өө, тэрийг олоогүй байгаа юм байна. Required only 2 гинэ. Маш хямдхан. Энэ ямар балай юм бэ? Тэр батарей шиг хэлбэртэй, шоколад шиг хэлбэртэй юм нь олоогүй байх юм. За, сэлэм дээр оо easy. За, унтаад босоод ирье. За, сайхан амарцгаарай. За, өглөөний мэнд. Easy. Хой хой. Йой, би алга болчлоо л гэж бодлоо. Миний шитнүүд. Буруу товчлуур дарчдаг шүү. За. Эдэр ах. Өөр юм байхгүй. Нэст шал хэрэггүй. Хүнд ч хэрэггүй баахан chest. Үгүй, энийг зарахгүй. Ер нь юу ч зарахгүй. Юу ч зарахгүйгээр зүгээр яваад ийшээ уулзчиад ирээ. Tungsten rail хэрэгтэй. А, copper rail юм уу? Нэг авч. За, сүүлийн сэлмийг маань хийж өгөөч ах минь. Ээ, my bro. Йоо, гоё сэлэмтэй болсон. За, ийм хэлбэртэй юм шүү. Миний бодлоор нэг тэ төмөр шиг хэлбэртэй юм байгаа даа байхгүй. Шууд enchant хийч. Тулгах шууд. Хоёр. Гурав. За, 593 болсон. Энээс л яах юм бэ, тийм үстэй? Хэд үлдчихв? 8 байгаа юм байна. Тэгэхээр хэдүүлэнд нь дахиад нэг л хэрэгтэй. Дахиад нэг байхад л бас бусад sheet нүүдээ бүгдийг нь очиж олчихно. I'm busy л гэдэг амар очих утгагүй. Би ч тэгээд нэг энэнээс энэгээр дутсан юм алга дөө. За. Хэдүүлээ тэр copper юм аа, copper биш ээ. Шоколад шиг юм олчвал уг нь хувцас хийж сурах гээд байгаа. Хувцас хийж сурахын тулд юу хэрэгтэй? Нэг удаа олж үзсэн байх хэрэгтэй. За, маш том алдаа гаргажээ. Sheet нүүдээ гэртээ орхиогүй. Энэ dungeon тэгэхээр нэг тийм аймар санагдахгүй байна. Яагаад ч юм. За аймар ч юм уу. Өмнөх dungeon дээр бас нэлээд их farm дчихжээ. Мөнгө бол бас нэлээд их билүү. Оо. Яс хөөрхөн бугуувч юм чи. За тэр copper олдохгүй байх та. Copper олдохгүй. За. Аа, damage чи. Эй, үгүй. Наадах чинь минийх. Аа. За өөр адилхан юм байна. Ижилхэн байна уу? За байхгүй юм шиг байна. Хэдүүлээ. Энийг зарч бугуйвч. Хууц. Хайх давгүй давгүй. Одоо нэг мөнгийг хараад нэг яхаа болж тээ. Юу вэ? Тэр хоёрын dungeon уу? Hi, long time no see, guys. Йоо, энэ бас хамгийн новшийн mob шүү. <laughs> За доошоо явах юм байна. Эй. Юу нгач уу? Юу нгач уу? Унсын минь харж болдгоо. За, босс нар үзчихье да. Энэ хамгийн easy boss байна уу бараг аа. Easy. Easy катка. Тэр тэгэхдээ нэг л өөр бурхны үнэтэй байх юм болов уу гэсэн чинь тийм үнэтэй биш байгаа юм. Тийм үнэтэй байж л уг нь яах юм байгаа юм. Утгатай байх юм байгаа юм. Шууд аа. 2 3. Йой. Эвгүй ч эвгүй юм байна энэ бол. Ой, яг оночихлоо шүү. Йоо, яг үхэж шít ёо. Дуугаар нь идсэн шít. За, easy. За, хэдүүлээ штэ. Энийг хаяна уу? Энэ хэрэггүй. Тийм олон хэрэггүй. Энэ хэрэггүй. Тэ юу гэж мэдэхгүй те. За, ингээ хийчих. Энэ унтсан байна штэ. Treated wood. Treated wood. What the fuck? What the fuck is that? За, хэдүүлээ штэ ингэж үү. Шууд одоо юугаа нээчих үү? Порталоо нээчих үү? За, ганцхан юутай. Цусыг бол аймар нөхөж чинь дөө. Би чинь бараг талдаа орж ирчээд шууд юу яагаад өрчсөн шүү дээ. Зодолдсоор байгаад өрчсөн шүү дээ. Энэ AC адаптер шүү дээ. Оо. Аа, нийлдэг юм байна. За, нийлдэг юм байна уу? S. За, айгүй аятайхан орчлоо шүү. Ой, за. Чи үхсэнийг амилуулчихдаг аймар гарч тий. Би та нарыг мэднэ. Би та нарын мэхийг мэднэ. За, энэ 10 болгодог. Бодвол үнэтэй юм билүү те. Тэ. Юу нь мэдэгдэхгүй sheet нүүдийг энүүгээр солино. Юу нь мэдэгдэхгүй sheet нүүдийг AC адаптер солино. Энэ усны сав байх шиг юм. Аргон bottle. За, мэдэхгүй. Юу ч болоод байгаа юм. За, үхлээ сүүлийнх. За. За, энэхүү. Энэ дээр энэ 80 мянгийнхаа эмблемийг ашиглаад жоохон буруу газар л ашиглачлаа да. За яах. За, шууд тэр хоёрыг ялж малж үзүүлээд чи айгүй хөөрхөн яваад шүү. Мөнгө ихтэй байхаар сайхан юм аа. Одоо яах вэ гэхээр шууд ороод нам унтан заяа. За, нам унтсаа. Өглөө болсон. За. Оо, сайн уу, юу вэ? Оо, вайраа бүгдийг зарчих юм уу би? Ямар тэнэг юм бэ? За, энэ sheet нүүдээ бүгдийг сайхан яаж тавиад. За, одоо бүгдийг 20 мянгаас эхэлж зарнаа хэдүүлээ. За, энэ бол 10-аас 10 ширхэгтэй юм чи 10. Дахиад нэг зай болтцсон уу? Нэг ч алт гэхэд байгаа шүү дээ. 10 тэгвэл. За, болсон байна. AC адаптер 10. Энэ 10. Энийг бас 10. Энэ 5 таа юм уу? Тэгвэл 20. Энэ 5 таа юм уу? Тэгвэл 20. Энэ а ганцхан байт юм байна. За, энэ бол хараас үнэтэй харагдаж байна. Welding gun 20 тэгвэл. Энэ 20. За. За, энийг март. Хэдүүлээ wire худалдаад авчи. Аа. Wire 6 хэрэгтэй хаа, тий? 6. Энээс 3 байгаа. За, энийг харж байгаад болох юм байна. Йоо, сайн байх. Энээс 3 хэрэгтэй, 2 хэрэгтэй юм байна бас. Тэгэхээр нөгөө хүнээс 3-ыг авчиж болох юм байна. Мм. За, 60 хэдэн мянгаар 3. Чи ч та баяжж штэ миний хөө. Өө, ахыгаа зохих нь. За, armor 4. Bandana 4. Iron helmet 4. Ее. 200 мянга лөө. Энэ мөнгө хүрэхгүй байна л да. За, дэлгүүрөө нээснээс. Тэгээд мөнгөгүй болчихлоо. Энэ ямар аюултай юм бэ те. Юу хулгайлж байна надаас? Wire-ыг маань хулгайлж байгаа юм уу? Ямар сонин нөхөр вэ? Юу хулгайлсан юм бол? Аа, энийг авч дийлэхгүй байгаа юм уу? Авч дийлэхгүй байгаа юм уу? За, тэгвэл 15 юм байна л да. 15 л байх хэрэгтэй юм байна л да. Энийг дийлэхгүй байгаа юм уу? 15 тэгвэл. Наадах чинь босс алах юм бол өгдөг маш үнэтэй цайтай юм шүү. Дийлэхгүй байгаа юм уу? За, тэгвэл 15. Юу шувуу вэ? Юу вэ? Гайхаад байна. Чи буцаад хур баян болцгооч штэ. За, тэгвэл 15. Биш ээ. Оо за. Нагагийн core ыг аа 15 тэгвэл. А, хуурлаж энэ тэр. За, 7000. Наа чи алтан утас шүү. Алт. Цул алт. Цэвэр алт аа. Та нар мэдэхгүй л дээ. За, ингээд авцгаа. За, 10. 10к. Дийлэхгүй байгаа юм уу? 15 дээр ингэж байгаа юм уу? За, тэгвэл 10к. Бүгд л арга зарч байгаа юм дээ. Муухай чичирсэн те. За, Наажагийн core ыг авлаа. Үү. Сайн байна. Наа чи компьютер гэсэн үг. Танд бол компьютер гэсэн үг. Тан шиг юм үзээгүй хүнд бол юм үзээгүй. Би ч мэдэхгүй хүнд бол компьютер гэсэн үг наадах чинь. Энэ хулгайч ороод ирсэн шүү. Хулгайч. Чамайг мэднэ шүү. За. Энэ дээр хэн ч ирж юм үзээгүй нэ те. Аа, тэгэл 10 үлдчихдөө, амар зүгээр. Та нар энийг юу гэдгийг мэдэх юм уу? Та нар чинь зүгээр тариачингууд өстэй. За, 6. Мэдэхгүй мэт хүний юм шоолоод байгаа юм аа. 17 авна та. Наа чинь түүх ном байгаа. Та нарын тархинд хэрэгтэй юм дөө. Юу юм бол? Гайхаад. Тэнд. Тэрийг онгор амар боллоо шүү дээ. Манай зэс утсыг өгөөхгүй. Энэ батарей шиг юм 3000 дээр ингэж байгаа юм уу? За, 2000 л ч дөө. Аа за, уурлаад байгаа юм уу? За, тэгвэл 5000. Амар бодогтой. 50% амьдарч тэр. За, энийг зарна. 7000. За, үзье. Уг нь баян юм биш үү те. Тэгснээ авч дийлэхгүй байна. 30. А, 3000 3000. 10 ширхэг юм чинь 30 мянга. Пүү. Чааваасаа нэг авч дийлэхгүй юм уу? Юун дээрсээ баах юу болчихов? За 10,000 төгрөг. 10 цаасанд авна үстэй. 10 цаас, 10 цаас. Энийг дийлэхгүй байгаа юм 7000. 4000 төгрөг. За. Авцгаа. Наач 4000. Оо. Яг зөв. Тийм хариу үйлдэл үзүүлэх хэрэгтэй байхгүй. Welding gun ав. Би одоо энэ мөнгөөр яах ч юм бэ? 10,000 гэсэн чинь бүр баярлаад шүү дээ. Сенатор bottle маар үнэтэй юм шүү. За. Давгүй. 1.1 сая. Би бүр хур баян болчихжээ. 1.1 мегээр олж энэ тэр. За, энийг хийцэн. Байгаа хаа. Тэ. За. Гутал. Төмөр гуталтай байсан бол яана? Тог цохиод ёстой баларх нь шүү дээ. Тог цохиод өөрийгөө алах нь шүү дээ. За ингээд enchantment байгаа. За, үлдсэн мөнгөндөө хэдүүлээ. Potion авчдуу. 500 health. Пүү. Дүүртэл нэмэх нэ. За, эндээс 3 авч. Тү. 37 мянга. Энээс энэ ч их айгуу дагуу шүү дээ. Энээс 5-ыг авчвал тий. Пүү, хүний тэр цус мусыг хараа. Би бүр аймшиг амьтан болчихсон шүү дээ. За, энэ бүгдийг авлаа. За, унтъя. Орж унтаад. Тэгээд энэ тоглоомоо дуусгая да. За, сайхан амраарай. За, бүгдээрээ энэ ангийг мань үзсэн та бүхэндээ баярлалаа. Хэдүүлээ дараагийн анги дээр дахин уулзцгаая. Түр баяртай..